Ердөө ганц минут сонсоод үзээрэй. Kobe Bryant, Black Panther, Samsung компани захирлаасан иконыг хүртэл өөд болсон өдөр хоногийг нь харуулж бичлэг хийсэн channel. Уг channel-ын бичлэг дээр нүд анавчхад тухайн хүний өөд болсон өдрийг нь харуулдаг ба гайхмаар зүйл нь өөд болохоос хэдэн жилийн өмнө уг бичлэгүүдийг нийтэлсэн байдаг. Уг channel-ын бүх бичлэг 2017 онд нийтлэгдсэн байдаг ба бүх бичлэг нь өөд болсон хүмүүсийн өдөр хоногийг зөв харуулсан байдаг. Тийм хүмүүс уг channel-ыг ирээдүг хардаг эсвэл бүр дид нооттой гэх яриа хүртэл гарсан байдаг. Яг аль яриа нь үнэн гэж бодож байна да? Ирээдүг хардаг эсвэл дид нооттой гэж бодож байна уу? Жинхэнэ үнэнийг мэдмээр байвал баруун талын бичлэг дээр дараарай.